Үй би зүгээр ямар шиг улсууд байна? Одоо өлег өөхөлж байгаа улсууд юм уу? Эсвэл яна архи их уудаг улсууд. Одоо архи их уудаг улсад яна өлег мууддаг ч та, тийм ба. Эсвэл яна нойр муутай улсад, ажил сурлагадаа болоод яна их өдөржин яна авьяа хийдэг улсад. Тийм улсад яна ийм юм уух чухал тий. Дахиулаас яна үсний их тосорхдог, үс их унадаг улсад. Дахиад одоо нүрийн арс тэр нь бас яна их цүү цодын болж байгаа улсад. Учир нь яна нүрийн арсын бас их гоёрох үйлдэлтэй. Тэгэхээр турах санаатай улсууд бас энийг ууж болно. Учир нь яна чиний буян доторх хэтэр өөхий чинь одоо хайлуулах үйлдэлтийг, гадагшлуулах үйлдэлтийг шилнэ. Тэгэхээр яна турах санаатай улсууд бас ууж болно. Эсвэл яна хагас толгой өртдөг бол юм уу? Эсвэл яна жоохон гар хөл мэнчирж бадайрдаг улсад юм уу? Тэгэхээр яна одоо ам аман дотор тийм нэг ширгэнэ гарах дуртай бол байдаг ба. Тийм улсад, шампунь хийх дуртай улсад. Эсвэл одоо эдэн ундааны дуршил их муу байдаг улсад бүр ууж болно. Аа яна Канада улсын Жам гэдэг яна энэ пайс бол одоо бүх дэлхийн 3 их одоо иньян божимпын дотор бүх дэлхийд хоёрд орж байгаа нэрт пайсаа жинку чампин гэсэн үг. та жинку чампин одоо мөн үү биш гэдгийг та бараагаа улсын сүүлээр янжин хийж үзэж болно. Энэ бол жинхэнэ Канаданы жинхэнэ бараа гэсэн үг. Тэгээ энэ Канаданы Жам гэдэг чампин бол одоо өмнөө саяхан юм гарсан юм биш. Энэ бол 102 жилийн түүхтэй болж байна. 102 жилийн түүхтэй болж байгаа жинхэнэ бараа. Тэгэхээр энэ бол одоо жинхэнэ бараадаа барахгүй яна нэртий бараа гэсэн үг. Учир нь ийм олон биожнууд бол бүр байна гэсэн үг. Энэ биожнууд бол ямар юм аа? Одоо жишээлбэл одоо жинхэнэ чампин дотор яна идэ омда юм уу, ом тан юм уу, эсвэл божампин юм уу, ийм юм дотор их эдгээр энэ биожнууд байж бол их бүх дэлхийгээр энэ нэг юм чанар сайтай гэдгийг батална гэсэн үг. Хүн энийг харлаж яваа, энэ юм одоо үнэн чанартай юм аа гэдгийг одоо чамаас асуух ч үгүй, сэжиглэх ч үгүй шууд мэдэрнэ гэсэн үг. Тэгэхээр энэ нэг юм бол одоо үнэн чанар сайтай гэсэн үг. Та тэдний ах нартай улсад яна шал тэргэнд оруулаад тавьчихъя. Энэ нэг лонх нь 124 төгрөг. Та дотроо ишээ 60 үрэл байна. Тэгээд өдрийн нэгээр л унаа. Энэ жам машины чампин бол шидэ хэдий одоо ганцхан үрэл ууж байгаа шүү дээ. Андаа өнгийн чампин бол бараг нэг үрэл нь хэдэн үрэлтэй тэнцэнэ. Учир нь халнян го гэж хэлнэ. Нягтсан их өндөр гэж хэлнэ.